Сайн байцгаана уу? Намайг Дүлгөн гэдэг. Энэ сайхан өдрийн мэндийг та бүхэнтэйгээ хуваалцж байгаад их баяртай байна. Тэгээд өнөөдөр би далайн эрэг дээрээс та бүхэнтэйгээ мэдчилж байна. Тэгээд албаар бүр өглөөс ирээд гоё нар мандаж байгааг цог хуваалцмаар санагдаад. Тэгээд өнөөдөр би ялангуяа сонсох бид бүгдийн онцлогийг манай байгаль дэлхий дээр байдаг 5 элементэд тий гал, ус, шороо, салхи, огторгой гэд хувааж ярих гэсэн. Бас хүчит газруудын энерги гэж байдаг шүү дээ тий. Яаж бид нэр тэрийг өөрсөндөө дуудах юм бэ? Дээрээс нь нэгнийгаа ерөөх нь ямар утга учиртай бейс юм бэ? Бас ер нь ганцхан ярих биш, сонсох урлагийн талаар хамтдаа тунгах гэсэн юм аа. Тэгээд би яг гэрэл бол жоохон сонирн байна. Гэтэ зүгээрээ. Юу ч гэсэн би цаанаасаа надаас ингээд дамжигдаж ирж байгаа энерги зүгээр л бүгдээрээ хамтдаа талархъя гэж орж ирж байна. Өглөө болгон зүгээр л нар ямар ч нөхцөл болцолгүйгээр мандаад биднэрт өнөөдөр гэдэг амьдралыг дахиад шинээр цэнэглэж өгж байгаад зүгээр л би талархаж байна. Бид яг энэ байгаль дэлхийн гайхамшиг тий байгаль дэлхийн энэ хэл бид нартэй яриад байгаа хэлийг сонсож сурхаа болцсон. Анзаарч, талархаж, ухтаж яг энэ байгаль дэлхийн момент цаг мөч бүртээ одоо цагтаа оршоо болцсон гэж хэлж байна. Энэ нь юу ч байгаа юм бэ гэхээр байгалийн хүчит газрууд гэж байдаг гэсэн шүү дээ тий. Тэр нь одоо ингээд зүгээр далааж иж болно. Хэн нэгний хувьд нэг сайхан нутгийнх нь уулж иж болно. Аль эсвэл зүгээр л аялж явж байхад ч байгалийн үзэсгэлэнт газрууд. Аль эсвэл бидний багадаа тий мөрөөдөд хөвтөх дуртай байсан од тэнгэрүүд ч гэдэм юм уу. Бид нар багадаа ямарваа нэгэн зүйлсийн гайхамшигыг нь хараад зогсоод бишрээд аль эсвэл байгалийн хүчит газрууд буюу тэр уулын ингэр дээр очиж зүгээр сайхан тоглоод золон жаргал гонигаа хуваалцдаг байсан болвол далаа харж суугаал тийм. Одоо болохоор бид нэр ингээд иш тишээ аялсан ч гэсэн аль болох тэрийг мэдрэхийн тулд биш харин зүгээр л зураг авахын тулд ашигладаг болсон. Энэ нь юу ч байгаа юм бэ гэхээр ямарваа нэгэн газрын онгоц ч гэхүү энерги ч гэхүү оршихуй хүмүүс түүнийг ажиглаж баясаж үнэлж байх тусам энерги ивэлээ биднэрт өгч идэг. Бидний дээр өдөр болгон л нар мандаж, нар жаргаж, од гарч байгаа тийм. Тэр зүйлсийг бид нэр ажиглаж мэдэрч хайрлахаа болцсон байдаг гэсэн үг. Тэгээд бүр цаашлаад нутгийнхаа уул усыг төсөөлж сайхан алсаалч хамаагүй нүдэндээ төсөөлж байгаад бясалгах гэдэг нь бид нэр тэр эрчим энергиэсээ холоос ч хамаагүй энерги татчихдаг. Учир нь бидний энерги
цэвэршээд хүчтэй болоод ирэхээр бид нэр бодол дотроо тэрийг хийж гинөө альсвал яг үйлдэлээр тэрийг хийж гинөө ямар ч ялгаагүй үйлдэлээр очиж гинөө бодолтой очиж гинөө гэдэг нь ерөнхийдөө бол ялгаагүй болчдөг. Бид ямарваа нэгэн байгалийн үзэсгэлэнт газар ирээд ядаж түүний талаар судалж тэг нэрийг нь дуудаж та одоо нэг тийм гоё үзэсгэлэнтэй уул бай гэж бодъё л доо. Хүмүүс те таныг үзэх дуртай гэх юм уу? Жуулч таныг үзэхийн тулд ирдэг. Тэгээ янз янзын л жуулчтайгаа те зарим нь үнэхээр гоё бүр биширдэг, зарим нь зүгээр зураг авахулдаг, зарим нь таны нэрийг дууддаг одоо хөөх энэ уулын чинь тэр гэдэм байж тээ гэл. Зарим нь болохоор үнэхээр бодол дотроо харсан ч хараагүй юм шиг, анзаарсан ч анзаараагүй юм шиг байдаг юм гэж бодох ч юм уу. Ингээд үгээрээ би юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр бидний хүч бидний дотор л байдаг. Бидний хүч бидний ямарваа нэгэн зүйлс хандж байгаа хандлагад л байдаг. Бид сайхан боллоо, энерги авлаа гэж бодох юм бол тэр нь яг л тийм болж байдаг гэсэн үг. Түүнд ямар нэгэн илүү дутуу зан үйл гэж хэрэггүй. Зүгээр сайхан оддоос энерги авахын тулд одлоо хараад мөрөөдлөө хилээж ч юм уу альсвал зүгээр л багада ярилцдаг байсан шигээ ярилцдаг байх нь л хангалттай байдаг гэж хэлж байна. Тэгээд тийм болохоор энергийн төв газрууд биднэрт нөлөөлөхгүй нь буцаагаад бидний итгэл үнэмшил хандлага байдаг байх нэ. Харин үнэхээр түүнээс хамааралгүй итгэл үнэмшлээс хамааралгүйгээр долгион давтамжийн хувьд маш онцгой газрууд ч гэж байгаа л да. Сүрэг талаараач, эрэг талаараач тэр газрууд нь яат юм бэ гэхээр бидний долгион, бидний шүүмэнд шинээр мэдээлэл оруулж өгч идэг гэсэн үг. Яагаад гэвэл хэрвээ бид нэр уснаас 70% уснаас бүтдэг, уснаас тогтдог гэж бодох юм бол бидний бие, бидний цус тэр чигээрээ мэдээлэл шингээдэг сав ухамсар байдаг гэж ойлгож олно. Бидний цус тэр чигтээ ДНК мэдээлэл. Тэгэхээр бид нөгөө нэг тийм туршилт мэдэнтэй усанд хэдий чинээ сайхан үг хэлнэ, хэдий чинээ усны одоо кристалл нь тэлээд илүү ангаах төвшин нь өгсдөг. Хэрвээ усанд бас муухай үг хэлээд ах юм бол усны молекул өөрчлөгдөөд биднэрт бас муугар ч нөлөөлж болдог гэж сонсч ирсэн тийм. Тэгээ яг түүнтэй адилхан бид нэр өөрсдийнхөө биений усанд мэдээлэл хэлж гэнэ үү, бусдын биений ус буюу бусдын долгионыг тааруулж гэнэ үү гэдэг нь яг үндсэндээ болвол яг адилхан зүйл. Нэг цоосны зайчаагаараа уучлаарай. Нэг цоосны хоёр тал болж өгч идэгөө гэсэн үг. Надад энэ гэрэл үнэхээр харанхуй байгаа юм шиг санагдаад ах юм. Тийм бичлэгийг оруулчих магадгүй, яаж ч магадгүй л юм шиг байна. Тэгээд ингээд бодоод үзэхээр бидний дотоодод байгаа ертөнц гадаад байгаа ертөнцийн тусгалаа гэсэн шүү дээ. Энэ хоёр маань яг бие биенийгаа ижилхэн толжиж идэг.
Эний жишээгээр авч үзэхээр за жирэмсэн хүний жишээгээр авч үзэхэд их хүн хүүхэдтэй боллоо. Тэгээд эзэн томорч эхэллээ. Тэгээд эмэгтэй хүн хэр их стресстэй байгаагаас шалтгаалаад хүүхэд хэр эрүүл боожих нь шалтгаалдаг. Тэр эмэгтэй хүн гаднах ертөнцид итгэхгүй, их стресстэй, жирэмснийхаа үед тийм ч ад жаргалтай биш байх юм бол тоонус өгөөд тэр гаднах ертөнцөөрөө доторх хүүхдийн боожиж байгаа дотоод ертөнцид нөлөөлөөд тэнд даралт үүсэж идэг. Тоонус гэдэг чинь өөрөө даралт. Тэгээд ерөнхийдөө бол гаднах орчноос би хангалттай аюулгүй биш байна. Би энэ хорвоо дэлхийд хангалттай өөрийгөө хамгаалагдсан гэж бодохгүй байна гэж бодоод ирэхээр дотгошооноо яг тэр мэдээллийг хүүхдэд өгөөд тэгээд бидний бие ухамсаргүйгээр тэр хүүхдийн амьдрах ертөнцийг дарж шахаж ерөнхийдөө бол амьсгалахт нь хүртэл төвөгтэй болгож өгч идэгөө гэсэн үг. Ингээд бодохоор бид нар гаднах ертөнцөөс зүгээр л өөрсдөө тэрэнд оролцохгүйгээр байсан ч хамаагүй хэр их түгшүүртэй мэдээлэл сонсож гин, хэр их айцтай долгион өөртөө шингээж гин. Яг тэр долгионороо буцаагаад бид долгиолж идэг. Өөрсдөө түүнийг хийхгүйсэн ч хамаагүй. Одоо маш их тийм аллах crime сонсдог байлаа гэж бодъё л доо. Бид ямар амар юм бэ гэж тэрийг одоо хөхүүлэн дэмжиж ярьснараа бидний бодол ухамсаргүйгээр түүнтэй холбоотой бодлуудыг өдөр тутамдаа боддог бодлуудын 20-30 гэл хувиар ихсэж эхэлж идэг. Тэр бидний буцаагаад энэ биеийн бүтэц долгион, усны долгион маань тэр мэдээллүүдийг өөртөө шингээгээд тэгээд яг буцаагаад түүгээрээ долгиолж тийм мэдээлэл гаднах орчинд өгч идэг гэсэн үг. Тэгэхээр энэ нь яаж мэдрэгддэм бэ гэхээр одоо мэдрэмжтэй хүмүүс ч гэх юм уу арай илүү мэдрэмжтэй танаа найзууд ч байна уу, хин ч байна уу хамаагүй. Таны хажууд байхаараа хангалттай өөрийгөө нээж чадахгүй гэсэн үг. Хангалттай тухтай байж чадахгүй гэсэн үг. Яагаад гэвэл энэ хүнийг л төвшүүртэй, савлгаатай сонин байна да. Би энэ хүнээс нэг тийм сонин энерги мэдрээд байна да гэдэг зүйлийг ухамсаргүйгээр уншиж идэг. Тэгэд энэ нь заавалчгүй та өөрөө үйлддэг хүнд байх албагүй. Зүгээр л хөхүүлэн дэмжиж сонсдог, ярьдаг байлаач яг тэр зүйлийг бид нар өөрсдийнхөө усны мэдээлэл шингээгээд буцаагаад түүнийгээ ялгаруулж идэг гэсэн үг. Ийм байна. Тэгэхээр хүнд магтаал хэлнэ гэдэг нь хүнд урмын үг хэлнэ, хүнийг өрөөнө гэдэг нь одоо ингээд сайхан наадан болох ч штэ Тэгээд бид нэр ингээд наадмаарч хүртэл нэгэндээ яасан сайхан харагдаж байна. Улам сайхан өнгө төс орооройч гэдэг юм уу. Одоо хаяа нэг бид нэр ингээд энэ наадам, цагаан сар гэл баяруудаар уулзчаад гой хөгшин хүмүүс бол хилтгэлтэй. Тэгтээ залуучууд бид нэр бас нэгэндээ нэг тийм гой сайхан урмын өрөөл хэлхээ марчдаг. Яасан сайхан одоо бэр бэлчэндээ харагдаж байна. Улам сайхан бадрах болтугай, мандах болтугайч гэдэг юм уу. Бид нар бусдад тэр яг ингээ хилээд ирэхээр өөрсдийнхөө долгионы ч гэсэн засч идэг. Тэгээ бусдад ингээ хилээд нөгөө хүмүүс маань нэг юм сэтгэлийн догтлол уужрал мэдрэн штэ. Бид нэр тэр энергийг ч гэсэн өөртөө шингээж аваад тэгээд
би өөртөө хэлээд хүнд хэлж байгаагаараа би ч өөртөө хэлж байгаа. Өөрийнхөө ч усны долгионыг засаж байгаа. Буцаагаад хүнийхийг ч гэсэн шингээж авч байгаа. Тэгэхээр хүнд хэлсэн урмын үг буюу хүнд хэлсэн ерөөл хүнд хүртээж байгаа цагуураа тэр нь хайр л гэсэн үгтэй, нөхцөл болцлогүй хайр. Тэр нь биднэрт өөрсдөнд маань 2 дахин үржигдэж ирж идэг гэсэн үг. Бидний өөрсдийн зам мөрийг 2 дахин засч өгч идэг. Буцаагаад тэр хүнд ч гэсэн хайр ерөөлөө түгээж идэг. Инхээр бидний энэ бодол яг өөрсдөндөө өгöd байгаа мэдээлэл, долгион, давтамжийг бид нэр шингээгээд байд юм байна гэж бодох юм бол бидний энэ үг, энэ давтамжийг засаж байдаг ууг нь бол гайхамшигтай гэдэг нь салхи гэж ойлгож болно. Салхи, шуурга дайжж болно. Нэг сайхан сэрүүсэм сайхан ч байж болно тийм. Яг түүнтэй адилхан бидний үг ангаадаг ч гэж болно. Буцаагаад алдаг ч гэж болно. Тэгэхээр ямар үг амнаасаа гаргаад нөгөө хүнд яаж хүрээд нөгөө хүнд та үнэхээр таагүй тусах үгнүүдийг давтан хэлдэг бай гэж бодъё. Чи ямар тэнийг инж гэдэг юм уу? Хүнийг их шүүмжлэх ч гэдэг юм уу те? Эсвэл муулах, шүүмжлэх, гүтгэх. Ер нь бол долгион давтамжид муугар нөлөөлөх үгнүүдийг бид нэр амнаасаа их гаргадаг бай гэж бодоход буцаагаад тэр нь танд 2 дахин нөлөөлдөг байх нэ. Харин хайрын үг нь бас л 2 дахин танд буцаж ирдэг байх нэ. Ингээ бодохоор бид нэр одоо цаг тутамдаа ухамсартай байж бусдад ямар долгион хүргэх гэж байгаа нь маш чухал. Ямар мессеж. Үүн дээр за тэгвэл сөрөг зүйлийг эрэгч байна уу хамаагүй тийм. Ямарваа нэгэн зүйлийг одоо цагны хүчнээс ажиглаж шингээж сурна гэдэг нь юу байдаг юм бэ гэхээр та өөрөө нэг тийм дахиад хэлье л та тийм тунгалаг нэг юм вар шил олчлоо гэж бодъё. Гаднаас ирж байгаа будаг олгоныг та яг өөр дээрээ зүгээр л тусгаж аваа шингээгээд авах юм бол та тэр зүйл багаар болж хувирна. Харин тэр зүйлийг зүгээр л долгион давтамж юм байна гэдгийг яг одоо цагаараа хувьсгаж өөрчлөөд зүгээр таныг нэвтлээд гардаг projection буюу зүгээр л тэр давтамж юм байна гэдгийг одоо цагтаа ямар ч нэг их үнэлгээ дүгнэлт сэтгэл хөдлөл өгөхгүйгээр ажиглаж сурвал танд муу юм ирж исэн ч таны муу юм ирж исэн ч муу юм сонсч исэн ч бид нар зүгээр л ямар амар юм бэ? Эсвэл хит ямар гоё юм бэ гэдэг сэтгэл зүрхний сэтгэл хөдлөлийн тэр савлгааг өгөхгүйгээр зүгээр л дэлхийн ертөнцийн бүх юм 2 талтай. Зоос хүртэл 2 талтай. Тэгээ тэрийг зүгээр л ажиглах. Зүгээр л ажиглаж сурах. Гэтэ бид нэр ингэж ийм төвшөнд хүрэхийн тулд ямар ч дүгнэлтгүйгээр яг тиймч байж болно гэдэг хүлийн зөвшөөрөл байхгүйгээр энэ гаднах ертөнц
биднэрт юу мэдрүүлэхийг хүснэ бид нэр тэр олгоны шууд өөр дээрээ тусгаж аваад буцаагаад яг тэрийг цацруулаад ахаар бид нэр өөрсдөө хүм болгоны тусгалаас олж харах гэдэг болчдөг. Нэг ёсондоо та нэг бүхэл бүтэн тойл биш. Та зүгээр л хагархаа тойл. Тэгээд таны ингээ хагарцсан байгаа хэдэн мянган үүрмөгчин өөрөө тус-тусдаагаар өөрийгөө таних гад яваад байна гэсэн үг. Өөрний тусгалаас энэ тусгалаас ч би мөн үү? Өөр хин нэгэн хүний тусгалаас ч би мөн үү гэд хүм болгоны долгион давтамж тань шингээмээр байгаа зүйлсийг өөртөө шингээгээд явж идэг. Ингээ бодохоор яагаад хүн амар амгалан байхыг хүсэж идэв те? Бид амар амгалан, инх тайван, хайр, эрх чөлөө, аз жаргал гэдэг зүйлсийг ер нь бол хамгийн их хүсэж идэг. Бидний амьдралдаа гаргаж байгаа ер нь алдаа болгоны бодоод үзэх юм бол бид нэр аз жаргалын төлөө л хийж идэв штэ тий. Хулгайч байна уу? Альсвал айсандаа өөрийгөө тий өнгөнд алдлах гэсэндээ хин нэг гүтгэх нь ч байна уу? Бид нэр энэ сөрөг эрчим болгоныг зүгээр л хайрын хасах цэнэг гэж бодож ил доо. Хайрын хасах цэнэг. Хайрын нэмэх цэнэг гэж байна. Аль эсвэл зүв зүгээр тогтвортой нэг юм долгион бэ гэж бодъё. Тэгэхээр энэ хайрын хасах цэнгийг бид нэр яагаад үйлдэт юм бэ гэхээр яг үнэндээ бол уг нь бол аз жаргалтай л болох гэж. Тэр нэг зүйлийг гадагшлуулахгүй болвол дотроо ингээд барьж чадахгүй бухимдаад бачимдаад байна тий. Тэр хасах цэнийг. Тэг ямар нэгэн байдлаар бид нэр хит хасах гэж яваад ахаар утасны цэнийг ч гэсэн хит доошоо ороод суудагтай адилхан тий. Утасны цэнийг дуустагтай адилхан. Бид нар нэг л бидний эго үхэх гээд байгаа юм шиг мэдрэмжээ авч эхэлдэг. Тэр нь яг жинхэнэ утгаараа үхнэ гэсэн үг биш. Тэгтээ хин нэгний доор орчих үе дээ. Хин нэг нь надаас дээгүүр гарчих үе дээ ч юм уу. Ингээд энэ нэг давтамж долгион гэдэг зүйл чинь зүгээр л энэ хэлбэлцэл дээшээ доошоо бид нар энэ орчин дэлхийд явж л байгаа юм бол оршиж л байгаа юм бол энэ дээшээ доошоо хэлбэлцлийн аль алинтай тулгардаг гэдэг зүйлийг ойлгохгүйгээр тэр олгоны өөдөөс хариу үйлдэл үзүүлэхийг хит их хичээгээд байна гэсэн үг. Нэг ёсондоо биеэ суллаад тэр нь таныг дайраад өнгөрдөг зүйл биш. Харин та биеэ чангалаад тэгээд тэр олгоны эсрэг ингээд бамбаа шиг тий байх гад тэгээд эцсүүлд нь таны бамбаа зүгээр маш олон өнгөөр будагдаад та өөрийнхөө цэвэр эрчим одоо цагийн хүчийг олж авч чаддаггүй гэж ойлгож байна. Ингээ бодохоор хороо дэлхий бидний зүгээр тусгал бас энэ энергийн хүчит газрууд нь бидний бодлоос үүдэлтэйгээр нөлөөлж идэм болвол бид нэр сайхан газар үзэх олгондоо явах олгондоо талархаад ах юм бол байгалийн энерги харин тэр талархлыг биднэрт хязгааргүй ихээр үржүүлж өгөх чадвартай. Тийм болохоор үнэхээр долгион давтамжийн хувьд хүчтэй газрууд нь бид нэр сүсэглэж, итгэл үнэмшлээрээ очиж тэнд би нэг сайхан болно доо гэдэг зориод тэмүүлэхээрээ тэр газрын тэр их агуу хүч нь тэр долгионыг сонсч идэг, өөртөө шингээж идэг гэсэн үг. Тэгээ буцаагаад тэр долгион хэр их энерги цуглуулснараа биднэрт түүнийг маш их хэмжээгээр ялгаруулж өгч идэг. Буцаагаад муу долгионтой газар нь ч гэсэн бидний дотор байгаа бүх тэр муу зүйлсийг идэвхжүүлж өгж, активейт хийж өгж түүнийг маань ч гэсэн харуулж өгч идэг, тусгаж өгч идэг гэсэн үг.
гинт бид нэр их хэмжээгээр түгших, айх гэл тэ. Тэгээ бид нэр өмнө ярьсан те энэ айц бол бидний зүгээр л мэддэггүй зүйлээсээ бид нэр айж идэг. Айдсыг бид нэр харанхуйдаа зөөрлөх юм бол тэр айц дотор яг үнэндээ маш их энергийн потенциал хуримтлагдж идэг гэсэн үг. Бид нарыг нэг блоклцсон байгаа энергийн потенциал байгаад байна те, нэг айц гэж суудсан. Бид нэр тэр айцын мөн чанарыг таниад айцын мөн чанар юу байж болох уу гэдгийг таниад тэн дотор нуугдаад байгаа эгог таниад суллаад ирэхээр тэр блок суллагдаад тэндээс маш их энерги ирчим эерэг тал руугаа буюу тэр хасах эрчим нэмэх болж хувирж идэг гэсэн үг. Тэгэхээр тэр дотор байгаа нэг айц л хувирахад бидний энергийн түвшин дээшилнэ. Үүнийг дээшлүүлэхэд сайхан тэнгэр хараад, од хараад, хүслээ шивнэх, сайхан эерэг зүйлс бодох, нутгийнхаа сайхан уулыг бодоод, голыг бодоод түүнийг өөрийнхөө бодол дотор шингээгээд түүнтэй ярилцах. Энэ олгонд маань бидний долгион товтомж, дотоод ус, цус, ДНК-г маань илаашруулж өгж идэг. Буцаагаад хүмүүс түүнийг түгэх, үгээрээ ерөөх болтугай, мандран бадах болтугай, хүслэн биелэх болтугай, сайхан харагдаж байна, улам бүр дэлгэрч сайхан болох болтугай гэд сайхан хуурайлж өгөх, ерөөж өгөх нь хамгийн бас дүт хэлбэрээр бид нэр өөрсдийгөө ч засах, тэр хүнийг ч засах, нэг ёсондоо айл талдаа буян хийх их үсвэр болж өгдөг байх нэ. Тэгэхээр бидний үг хүчтэй, бодол хүчтэй, хандаж байгаа хандлага нь хүчтэй, бас юу шингээгээд, юу цацруулж байгаа нь бүгд хүчтэй байдаг байх нэ. Тэгэхээр одоо гоё 7 сар гараад наадам болох ч байгаа. Тэгээд нэх гоё юм ерөөл та нар уншаад үзээрэй. Бас түүнийгаа бусдад гоё хуваалцаад хэлээд үзээрэй. Тэр нь буцаагаад таны амьдралыг гайхалтайгаар 2-3 дахин сайхан болгож засна гэд итгээд үзээрэй. Бас нэг сайхан ингээд бусадтай сайхан энерги, эрчим, инээмсэглэл, бусдад нэг сайхан үг хэлцсэний дараа, сайхан бодол өөр дотроо ургуулсны дараа таны дотоод төлөв яаж өөрчлөгдөж байгааг анзаараарай. Анзаарах биднэрт ер нь маш чухал. Сөрөг эрчимтэй таарж ахаж ч гэсэн бид нэр анзаарахтай байж чадах юм бол түүнийг амьсгалаараа ч юм уу, бодлоороо ч юм уу шууд засаад явах нь бидний өөрсдийн хүч эдэг. Зүгээр л ийм бодол ирж ийн бас гарж ийн. Бодол болгон үнэн байх. Бодол болгон минийх байх албагүй. Энэ бодол гэдэг яг л энэ далайн эрх шиг өөрийгөө түлхчл байдаг, бас буцаагаас хоржл байдаг зүйл юм болвол би зүгээр л тэрний дээр байгаа ажиглагч. Би зүгээр л оршихуй. Бүх зүйлийг ажиглаж өөртөө шингээж чадах оршихуй. Өөрөөсөө ялгаруулж чадах оршихуй. Ажиглагчийн ухамсар, одоо цагийн ухамсар, одоо цагийн төлөв.
биднэрт юр бусын сайхан энерги өгч идэг. Тэгвэл яг одоо цагтаа бид нар байхад хин нэгэнтэй зүгээр л яг одоо цагт хамтдаа суухад бидний төлөв цаанаасаа маш гайхалтайгаар өөрчлөгдөж идэг. Тэнд та заавалчгүй хин нэгэн байх албагүй. Зүгээр л гүв гүнзгий би байна гэдэг мэдрэмжтэйгээ хамт би байна. Би чамд байна. Зүгээр л би оршиж байна. Бүх зүйл яг байгаагаараа л үзэсгэлэнтэй. Бүх зүйл яг байгаагаараа. Альва нэгэн зүйлийг би яаж ажиглах нь тэр зүйлийн долгион давтамжийг өөрчилж идэг. Би хүүхдээ энэ ёстой бүтэхгүй, энэ ёстой болохгүй гэл хүүхэдтэй санаа зовоол түгшээл. Тэгээд тэр ажиглагчийн ухамсараар тэр долгионыг илгээгээд байх нь буцаагаад хүүхэдтэй яг л тийм л долгионы шингээгээд идэг. Хань ижилдээ ч юм уу, найзтай ч юм уу хамаагүй. Энэ бүтэхгүй, энэ болохгүй. Энэ ингэж юу ийсэн гэж дандаа дорд үзэх, асалхид санаа зовох, хэд өрсөлдөх ч гэдэг юм уу тий. Ийм ажиглагчийн ухамсар тий нөлөөлнө. Танд ч нөлөөлнө, нөгөө хүнд ч нөлөөлнө. Ягаад гэвэл та түүний сайхныг угаасаа одоо олж харж чадахгүй. Та хүний сайхныг олж харж чадахгүй байна гэдэг чинь өөрийнхөө сайхныг ч гэсэн олж харж чадахгүй болж байна гэсэн үг. Ягаад гэвэл хүний дотор та ажиглах тусам өөр дотроо 2 дахин үржүүлнэ. Тэгэхээр та хичнээн сайхан газар ирсэн ч гэсэн та тэр сайхан газрын сайхныг нь хэр удаан ажиглах вэ? Тэр төлөвийг танд удаан ажиглаад суух төлөв, тэр төлөвт өгөгдсөн энерги тэр төвлөрөл байхгүй болж эхэлж идэг, багасж эхэлж идэг. Та аль зүйл рүү өөрийгөө чиглүүлнэ. Энэ жинлүүрийг те хааш нь илүү баланслна тийшнээ л явж идэг. Тэгэхээр та сөрөг зүйлийг илүү их ажиглаад сурчих юм бол та нэг далайн эрэг дээр ирээд ажилт хийгээ суусан ч гэсэн эд нар ямар ядаргаатай чанга дуурд юм бэ? Тэд нар ямар ядаргаатай тим юм бэ? Энэ ямар халуун юм бэ? Тэр одоо яасан ийм юм бэ ч гэдэг юм уу те. Ингээл нэг удаа нэг сайхан дээшээ хараад, нэг удаа нэг далаа харсан болчоод, нэг удаа нэг од хараад, онцоны байж лээдэг. Тэгээд нэг доошоо харсан болчоод, тэгэл дахиад ухамсараа юугаар тийжсэн, тэр савыг юугээр дүүргэсэн тэр ажиглалтаа л хийж эхэлж идэг. Тэгэхээр ерөнхийдөө бол бид нэр төлөвөөсөө хамаарат яг адилхан газар байсан ч гэсэн би шал өөр бодит байдалд амьдраад харин та шал өөр бодит байдалд амьдрах боломжтой. Одоо бид нэр сошиал медиа ашиглаж байна л да тийм. Магадгүй нэг зүйлийн зургийг аваад бид нэр шал хэдэн олон ондоо талаас нь түүнийг хуваалцсан. Хин нэг нь зүгээр гайхуулах гэж тэгснээ буцаагаад хүмүүсээс атаархал ирчлээ. Цагаан хилам, хар хилам тусчлаа гэж айх. Гэхдээ бодоод үзэх юм бол энэ айдсыг бид нэр итгэл үнэмшлээс авцсан байдаг. Яг үнэндээ тэр нь юу юм гэж өөрсдөө бодож үзээгүйгээр
эсэргээр нь ямар нэгэн туйлын аж аргалыг бид нэр хуваалцгана. Бусдад би ч гэсэн ийм байж чадна. Тийм ч бас байж болно гэдэг дохиог өгж идэг. Тэгээд та хин нэгний аж аргалд ямар сайхан юм бэ? Энэ хүн ингэж чадж байхад би дараачих нь. Би ч гэсэн чадна. Ямар сайхан юм бэ? Нэг ч гэсэн хүн аж аргалтай байг гэж хүлээж авал тэр нь танд буцаагаад 2 дахин 3 дахин хэлж мэдэхгүй юу ч гэсэн үржигдэж ирж идэг. Та өөрийнхөө бодлоор, өөрийнхөө үгээр, өөрийнхөө хандлагаар, өөрийнхөө төлөвөөр түүнийг зүгээр л дуучдаг гэсэн үг. Араас нь хөдөлтөд бас шаардлагагүйгээр. Ягаад гэвэл таны дотоод мөн чанар, бидний мөн чанар яг үнэндээ аж жаргал, хайр, эрх чөлөө, амар амгалан, инх тайван гэд энэ бүх зүйлслөө тэмүүлж идэг гэсэндээ. Тэгэхээр энэ зүйлийн давтамжийг өөртөө наах төдийд бидний ухамсар, бидний хиймэл ундаа, бидний дотоод дуу хоолой, дотоод гоо сайхан сэргэж идэг. Бодъё л та тийм бид нар ямар нэгэн зүйлээс траума авсан байлаа. Тэр нэг тийм харанхуй, тэрийг нэг тийм айц, буцаага зүгээр нэг потенциал гэж бодчих. Тэгэнгүүт тэр зүйлийг ажиглаж үзэхгүйгээр яваал авал нөлөөллөө биднэрт үзүүлээл. Харин ажиглаж үзээд хувиргая гэж хичээсэн цагаас хойш нэг хувирцсан байхад ерөөлөө биднэрт цаашид насан туршдаа хөгж идэг. Ийм байдаг ах нэ. Тэгээд энэ байгалийн элемент те энэ гал, ус, салхи, шороо, хоторгой гэд бид нэр төрөлхийн ямар нэгэн байгалийн одоо энэ элемент зан чанарыг өөрсдөндөө шингээж төрдөг. Одоо бид нар нэг юм гал хүн би гал гэж ярьдэн штэ тийм. Эсвэл би илүү ус би одоо ийм гэл нэг ямар нэгэн одоо ийм байгалийн элемент айл нэг зүйлээр өөрсдийгөө ингээд зүйрлэлцэн байдаг. Тэгэл хоёр гал хүн хоорондоо тохирохгүй ч гэдэг юм уу тий. Бид нэр ямар нэгэн байгалийн элементтэй төрж идэгээс гадна уг нь бусад байгалийн элементүүдийг ч гэсэн өөрсдөндөө шингээгээд тэгээд хинч байж уг нь олж чаддаг. Хэрвээ чи загасны орд болч гэдэг юм уу? Альсвал мэхийний орд бол чи ус хүн гэсэн үг биш. Чи дотроо өөрийгөө галаарч мэдэрч иж болно. Эсвэл аль аль нь ч байж чадна. Яагаад гэвэл тэр зүйлийн мөн чанарыг өөртөө шингээсэн байдаг бид нар. Энэ нь яаж явагддсан бэ гэхээр за байгууллага бай гэж бодъё л доо тийм. Байгууллага дотор янз янзын онцлогтой хүмүүс байгаа. Зарим нь ингээ бүрт амар бүр салхины хурдаар гэх юм уу одоо чүх гэл юмыг бодцдаг шууд араас нь амар хурдан бодоол. Зарим нь болохоор маш нэг тийм одоо газар шороо шиг одоо нэг уул шиг тийм удаан уул суурьтай удаан гэл байж болно.
Зарим хүмүүстэй айгу гал яг нэг юм ингээ хийчихээрээ гялс гэл одоо дүрсэж асаал. Зарим хүмүүс болохоор ингээл ус шиг юмыг өөртөө шингээж аваад түгээгээл одоо юу гэдэг. Тэг бид нөгөө нэг нэгнийхээ онцлогийг хүлээн зөвшөөрөхгүй сонсож сураагүй тэгээд хүн болгон чинь ийм байглаасаа хүртэл ийм тусдаа онцлогтой гэдгээ мартсан болохоор одоо гал хүн шороо хүнтэй одоо уулзчихингуудаа тэр амир удаан тэр станараа аягүй сонио имээ тимээ гэж ирдэг. Тэгэнгүүт нөгөө талаас нь болонгууд тэр одоо амира гинт та нэрээ дүрсэж ууралдаг эсвэл ста нэрээ ийм тийм ч гэдэм юм ингээд бид нэг юм өөрсдийгоо олж барьж таньж одоо сураагүй тэгснээ бусдынхаа онцлогийг болохоор өөрөөс нь л ондоо зүйлийг энэ яагаад ийм юм бол чи юу гэж бодсон онцлогтой тааруулаад одоо яаж хийх үү гэхээсээ илүү шууд л тулгаж яг өөрсдийн нэг юм үзэгдэл бодол хайрцаг дотор оруулах гад давчдаг. Одоо ус хүн гал хүнийг те ойлгохгүй болоод ирэнгүүтээ гів гинт маш их одоо үерээр ч юм уу те унтраачдаг. Тэр нь тэнгүүдээ гал нь буцаагаад те одоо өөрийгөө барьж чадахгүй хит их дүрлцдэг ч гэдэм юм уу. Энэ нь дандаа бид нөгөө нэг юу байгалийн энэ үзэгдэл тогтолцоог ойлгохгүй өөрчлөгөд байгаатай адилхан. Бид нар одоо яг зүгээр ус ч юм уу галыг нэг өөрчлөе гэж бодохгүй штэ тий. Тэнгүүд хүний дотороос тэр элементүүд, хүний дотороос тэрийг бүтээсэн тэр бүтцүүд явж идэг. Тэгээд аль нэг нь давмгаа байдаг гэдгийг мартчихдаг. Тэгээд тэр амир сонин удаан эсвэл тэр амир хит юм хурдан ч юм уу гэл уусаж нэгтгэхийн оронд бүр их хуваагддаг байдаг бахнэ. Тэгэхээр бүх энэ элементийг цуглуулна гэдэг чинь зүгээр л сонсож хүлийн зөвшөөрч сурах. Чи хинч биш төлөв дээр очиод зүгээр л ажиглагч, зүгээр л нүдэ анаад нэг хоосон гэж бодъё л доо тий. Хоосон тэр анир чимээгүй амар амгалан их тайван гэж бодъё. Тэгээд за хүн ууралчлаг. Гэтэ тэрийг ажиглал та тий. Зүгээр л ажиглая. Дэврэхгүйгээр, үлээхгүйгээр, ус цацахгүйгээр зүгээр л ажиглал үзье л та. Тэгээл тэр чин байгалийнхаа жамаар өөрөө ирдэг шигээ бас алга болдог л. Нэг ясны нэг юм хуримтлуулсан байгаа хит их эрчмийн гадагшлуулалт гэж хэлж олно л доо. Өмнө нөгөө нэг ярьсан шиг бид маш олон зүйлд өөрсдийгөө хувааж тавьчаад тэгээ бүхэл болгож чадахгүй тусд нь автаад яваад идэг. Нэг өсөндөө тэр ч дүүрээс, энэ ч дүүрээс, тэр ч хүний бодлоос, энэ ч хүний бодлоос өөрсдийгөө хайгаад идэг гэсэн. Яг үнэндээ аль нь ч хийж болно. Та юу гэж мэдэрч байгаа юм? Бидний энэ сүнслэг оршихуй гэдэг чинь ганцхан энэ бие биш. Тэгэхээр бид нэр тэр
мэдээлэл, эрчим долгионыг өөрсдөө хувиргаж, дамжуулж чаддаг, өөрсдөө дээрээ шууд мэдэрч чаддаг маш тийм үнэн оршихуй. Бид нэр хэрвээ энэ биеэ маш сайн ажиглаж сурах юм бол худлаа ярьж байгаа хүнийг ч бид нэр таних боломжтой. Бусдын мэдрэмжийг өөрийнхөө мэдрэмжүүдийг бид нэр нээж сурснараа бусдаас ялгараад байгаа тэр долгионы мэдрэмжийг зүгээр өөрсдөө ингээд дамжуулаад гаргачлаа гэж бодъё л доо тий. Тэрийг шингээж аваагүйгээр зүгээр ийм мэдрэмж ороод ирлээ гарлаа. Та тэр мэдрэмжийг өмнө нь таниад илаашруулсан болохоор зүгээр гаргаж чадаад байгаа юм. Яг өмнө нь та өөр дээрээ ажиж тэр мэдрэмжийг таньжсэн болохоор бид нэр яг үнэндээ тэр хүн юу бодоод тэр мэдрэмжийг аваад байгааг таних ч гэсэн амархан. Нэг хүмүүс чинь нэг юм далдын хүч, хүний бодлыг унших гэж ярьдэн штэ тий. Яг үнэндээ тэр нь боломжтойгоос гадна ерөөсөө тийм хэцүү зүйл биш. Зүгээр л бид нэр мэдрэмжиндээ итгэхээ болцсон мэдээ. Зүгээр л мэдрэмж, зүрх сэтгэл энэ зүйлээ хөгжүүлэхээ мартсан. Одоо маш их зүгээр л оюун тархиал ажиллуулад байдаг. Ямар нэгэн зүйлээс өөртөөгөө хайж гал оюун тархиал ажиллуулад байдаг. Гэтэ яг үнэндээ бол бидний дотор үнэн мэдлэг байдаг, үнэн мэдлэг нуугдж идэг гэдгийг мартсан. Тэгээд би ямарваа нэгэн зүйлийг ажиглаж таньснараа одоо жишээ нь гэхэд уснаас айдаг байсан бол тэр уснаас айха болно гэдэг чинь тэр зүгээр л устдаа танилцчихна гэсэн үг шүү дээ. За би биеэ суллаа, сайхан гүнзгий амьсгаа аваад ийм ч бас байж болд юм байна. Ингээл эрэнгүү тэр усны эрчмийн нэрийг тань сайнаар нөлөөлөл эхэлж идэг. Та түүнээс дандаа эерэг талыг нь харж чаддаг болно гэсэн үг. Салхи. Бид нэг сайхан бүр юм салхи татуулаад мотоциклэн дээр анх удаа ч гэдэм үү сундлуулъя гэж бодъё л доо. Тэнгүүд бүр маш их бие барьж тий унчвал яана ингэчүүл яана гэд тэр салхины өдөөс бие чангалал. Тэгтээ яг түүнд яг тэр цаг мөчид тэр агшинд бие сонж сураад за яг одоо миний бие нэг юм агшилттай айцтай юм байна. Би тэрийг анзаарч байна. Энийг би яаж суллах уу? Яаж би уусан нэгдэх үү? Энэ хүн чадж байгаа юм бол тий би ч гэсэн чадна бие суллаж. Яаж тэгдэм бол гэд тэрийг өөр дотроосоо асуугаад үзэнгүүт энэ салхийн сонс, салхиа мэдэр тэр мотоциклэн дээр тэр заман дээр битгий төвлөр, тэр аюул дээр битгий төвлөр. Зүгээр тэр балансыг яг одоо цагтаа тэр салхин дээр төвлөрөөд мэдрээ гэж дотоод ухаалаа минь ууг нь аль хэлж өгж идэг биднэрт. Тэгээ бид нар тэр зүйлтэй нэгдээд ирэнгүүт эн чин айхаар зүйл биш. Ямар ондоо сайхан мэдрэмж вэ гэд таалагдаж эхэлдэг. Тэрнээс хойш ингээл нэг сайхан ингээл гараа тэнийгэлгээл тэрний салхи гэдэг оршихуйг бид нэр мэдэрч эхэлдэг гэсэн үг. Хүч чадалтай нь уусаж чаддаг гэсэн үг. За тэгэхээр усыг бид нэр яаж цэвэрлэдэг вүлээ те? Улам том далаа
их үс сүртэй нэгдэж та зүгээр л нэг юм намаг аль эсвэл хиймэл нуур бай гэж бодъё л доо таны дотор усаагаар. Та өөрөө далаа олж чадахгүй. Харин та далаатай нэгжиж та далаа олж чадна. Тэгэхээр бид нэр энэ их үсвэр гэдэг зүйл маань бидний мөн чанар, бидний оршихуйн эрчим энерги хүч юм болвол их үсвэртэйгээ нэгднэ гэдэг байгаа нь бид нэр сүнслэгээр өсөж хөгжиж тэр гайхамшигтай төлөвтэй л нэгдэх гээд байгаагийн бас зоосны нөгөө тал. Эсвэл их үсвэртэйгээ бид нэр нэгжиж өргөн уудам өөрсдийн эзэл хүнээ маш ихээр тэлж чадчихдаг. Тэр нь юу вэ гэхээр ямарваа нэгэн эрчим энерги мэдээллийг бид нэр шингээж авахдаа хамаг сайхан охийг нь цуглуулж чаднаа гэсэн үг. Тийм ч болохоор хүмүүс яг тийг зүйлийн талаар маш олон талаас нь байрж хурж ярьдаг тийм. Бурхны талаар маш олон янзаар эрчим энерги ухамсар их үсвэр абсолют гэл олон янзаар ярьдаг. Олон янзаар ярьсан тэр их сурвалжаас бид нэр өөрсдийн мөн чанар төлөвөөрөө өөрсдийн тунгалаг байгаа байдлаар үнэн мэдээллийг, үнэн долгионыг, үнэн мэдээлэл үнэн долгионтой уусаж нэгдэж чаддгаа гэсэн үг. Үнэн гэдгийг яаж мэдэх юм бэ гэхээр ажиглаж хэрэгжүүлж үзэж өөр дотроо тогтоож сурж иж тэрийг барьж авдаг. Инхээр ертөнцийн бүх зүйл биднэрт ямар нэгэн зүйлийг заах чидэг. Илүү тэ бид нэрийг өргөсөхийн тулд энергийн хувьд тэлхийн тулд бидний эдис ДНК мэдээлэл цуглуулж идэг. Бид нэг юм цуглуулагч буюу цацруулагч. Болж идэг ах нэ. Тэгэхээр бид нэр яах энергийн тэр их хасах цэнэгт орчоод байгаа юм те. Зүгээр л мөн чанараа мартцсан. Энэ мөн чанараа ухаж нарийн ойлгодгүй. Юмыг гүг үнзгий тунгааж бодхоо болцсон. Мэдэрхээ болцсон. Зүгээр л бодол олгоноос өөрсдийгөө хайдаг болцсон. Бусдын зүйлээс гэсэн үг. Тэр бусдын зүйл гэдэг чинь зүгээр л нэг харах үнзэг. Хэрвээ надад таалагдж байвал би түүнийг өөр дээрээ л хэрэгжүүлж цацруулна. Нэг ёсондоо уус нэгдэн гэсэн үг. Тэнгүүд үйлдэл яг тэр анзаарга ажиглагч тэр төлөвийг бүрдүүлэх гэдэг юмаа бид нэр мартчихдаг байх нэ.
Тэгээд нэг юм эцэс төгсгөлгүй хайлт, эцэл төгсгөлгүй өрсөлдөөн юм шиг юу нь мэдэгдэхгүй юм chaos нэг замбраагүй бөөний төвшөнд л одоо замбраагүй эд эсийн төвшөнд л байгаад байна л гэсэн үг л дээ. Нэгэн бүхэл бол биш. Зүгээр л хагархаа тойл шиг. За энэ хүртэл сонссон та бүхэнд маш их гялалаа. Тэгээд одоо сайхан наадам болох ч байгаа болохоор бүгдээрээ нэг нэгэндээ сайхан эрчим энерги түгээж ойр дотныхоо хүмүүст, найз нөхөддөө хамаатан садандаа магадгүй зүгээр л нэг тий тааралцсан хөөхөн дээлээ өмссөн явж байгаа хүүхэд ч гэнэ үү эмэгтэй хүн ч гэнэ үү хамаагүй сайхан үгээ хэлээд үзээрэй. Тэгээд тэр нь таныг өөрийг чинь яаж гой цэнэглэж хувирахыг бас ажиглаад үзээрэй. Тэгээд баярлалаа.